Үгүй. Эхэлтэй биш. Сайн байцгаана уу гэхдээ шүү дээ буулаа. За. За яа. Тэгэхээр зүгээр л 3-ийг л ч юм уу гэсэн сайн байцгаана уу гэх юм уу тий. Эсвэл 3-ийг гэснээсээ дотроо нэгт болоо сайн байцгаана уу гэхдээ чи мантаж дээр чи таарч хасаж яаж дээ. За. За. 3-ийг сайн байцгаана уу? Нэг байхгүй юм уу? Тэгээд сайн бийг зөв сайн байцгаана уу? За бид гурав глобал төрөлч их сургуулийн бизнес салбар сургуулийн оюутнууд байна. А тамгуун баяр гэдэг. Амийн нэм Эрдэнэ. Ноо гадлах гэдэг. За, хоёр үг гэвэл ягаад энэ сургуулийг сонгон суралцах гэсэн бэ? За, миний хувьд болохоор би одоо анх 10 жилийн төгсөл ер нь гадаад явж одоо суралцах тийм хүсэлтэй байсан. Тэгээд сургуулиудаа ер нь суралц үзээд. За, ер нь энэ сургууль нь миний яг тийм мөрөөдлийг биелүүлж чадах юм байна. Бас тэр мөрөөдлийг биелүүлэх бас маш том гүүр зүг юм нэг бодоод энэ сургуулийг сонгосон. За, тулгааны үг гэвэл минийх бас ялх нь одоо 10 жил төгсгөхөд л их сургууль одоо ямар сургууль болох юм гэж одоо амар том асуулт яг сонголт их хэцүү байсан. Тэр дундаа сонгох одоо л одоо баг ихних сургуулиудаа л сонголт үзэлээ гадагшаа явах сонирхолтой байсан болохоор тэр нь одоо миний зорилго мөрөөдөл байсан болохоор глобал аягуу нийцсэн. Тэгж л орж ирчихсэн. За, миний үг хэмэл маш олон сургуулиуд байсан. Тэгээд яг анх глобал өдөртөгч их сургуулийг Facebook-ээс олж хараад маш олон гадаадын олон сургуулиудтай хамтран ажилтгийг хараад хүсэл гадагшаа явж сурах хүсэл эрмэлзэл их байсан учраас энэ сургуулийг сонгож орсон. За, одоо уруулаа ямар хөтөлбөр явах гэж байгаа талаас дурдаач. За, бид нар бүгд найрамдах Солонгос улсын Намсуул их сургуулийн 2-1-2 гэх хөтөлбөрийг одоо сонгож явуулж байгаа. За, энэ хөтөлбөр нь болохоор очоод бид нар эхлээд нэг жил хилний бэлтгэл зүүн. За, энэ хилний бэлтгэл нь болохоор үнэгүй. За, хэрвээ бид нар энэ хилний бэлтгэлээ суугаад өндөр оноо авч чадах юм бол одоо ононоос хамаарал 3-4 курстэй одоо ямар нэгэн тэтгэлтэйгээр болох суралцах боломжтой байгаа. Тэгэхээр ер нь маш давуу талтай тийм. За, би одоо хэрхэн энэ сургуульд одоо цаа бүгд нэг Солонгос улсын Намсуул их сургууль руу явах шалгуурын талаар ч юм жоохон жижигхэн зөвлөмж өргөе. Тэгхийн тулд болонгод бид нэгдүгээр курсээсээ эхлээд хичээж эхлэх хэрэгтэй. Тэгээ 3 голчоо ерөнхийдөө 3-аас уулахгүй байх ёстой. Тэгээ нийгмийн идэвхтэй сургуулийнхаа үйл ажиллагаанд идэвхтэй манлайлж оролцох хэрэгтэй. Тэгээ ер нь энэ бүх зүйлийг хийснээр бидэнд гадагшаа сургаад илүү төлөвлөгц болно. За, би хур одоо цэгэрлэгтэй гарч үзүүлэх юм. Сайн байна уу? За. Би тороо ингээд гад тэрнээс өмнө тэтэ 5 минут ингээд уулзах тийм. Болохгүй юм шиг. Санал хүрээс болсон. За, виз нь гарцсан. Аль сургуульд явуулж байгаа юм бэ? Би тороо юм уу? Виз гарцсан. Бид нэр тусламжсан. Намсуул сургууль руу явуулсан. За, баяр хүргэе. За. Олон оюутнуудаас бас хичээл зүтгэлээр одоо тэргүүлж тий, уугдсан хөдөлмөрлөж 2 жил маш амжилттай байсан. Тэг харахад манай хамгийн шилдэг оюутнууд байна гэж багш нь харж байна. Хэдэн нис гэлээ тавьчих. 8 сар 13 гэсэн. 13 гэдэг нь сургуулийн тосч юм гэсэн. Сая одоо бас бид нар бас нөө одоо гадаад харилцаад маш олон сургууль байгаа. Тэрээс Солонгос улсын одоо 4 сургуультай бол маш оюутнуудаа холбоогоо бэхжүүлээд сая бас захидлуудын төлөөлөл, гүшлэрийн төлөөлөл чинь бас үйл ажиллагаа гэрээ контрактаа гүнзгийрүүлээд ирсэн. Тэнд бол бас Намсуул их сургуульд манай оюутнууд сурч байгаа. Тэгээд нартайгаа очиод бас би юмтэй тусалж дэмжиж Монгол багш нар бас байгаа. Монгол багш нь тусаад байна. Сургуульд сурч байгаа хоорондоо бол бас очиод сая дэлгэрэнгүй мэдээлэл авахад ажлын байраа хангаж өгч болж ийн гэсэн. Тэгтээ бас сайн сураад бас амжилттай суралцж байгаа хүүхдүүдээсээ туршлага сайн судлаа. Сургуулийнхаа нүр төрийг өндөр төрөж яваарай. Оюутан болсон эхний өдрөөс л хичээх хэрэгтэй, тууштай байх хэрэгтэй гэдэг шууд эхний өдрөөс л ойлгож гисэн. Яг тэгэл 10 жилийн амьдрал оюутан үний амьдрал гэдэг нь шал хоёр өөр төсөл төсөл гэх ойд үний амьдрал бол мэдээж тууштай байх хэрэгтэй, хичээх хэрэгтэй. 100 миний өөрийн хичээл зүтгэл багссан. Тэр тэрний өчнөд одоо өнөөдөр ойдын солилцоогоор явах чинь өөрөө маш их бахархаж байна. Бас найзуудаараа ч бахархаж байна.
Төлхөдөө баярлалаа. Тэгээд бид гурав үнэхээр өнөөдөр хичээж чадсны үндсэндээ ингээд сууж байна. Гэхдээ бүр амар хэцүү зүйлүүд байгаагүй, энгийн өөрсдөө гар хөдөлмөрч байгаад бид ийм хүссэн дээр хүрч чаддсан шүү л гэж хэлээ да. Газрын альчин халуунууд хин шөвөө хаур цагийн анхны яргаг зоосаар ирэхэд хүний хэн хорвоос чамайг илгэж хайсаар харин сонин тавлан гар бид дутширлаа. Тэгээс үүд нь бидний мөрөөдлөө бэлтгэхэд бидний гүүр болж байгаа холбоотой дээр чих сурвалдаа баярлалаа.